За. Би саяхи гүцээгээд туна асуугаадах юм. Тэр банкнууд гээд яриад байх хамгийн сүүл банкнуудтай банкнууд гэн гурилын үйлдвэрүүдтэй гээд тарайлч ногоочт нь яг юу очихоор яагаад байгаа юм. Тэрийг хариуланга тэр тууны асуултанд гүцээгээд хариулчихна үз. Энэ инфляц за 6-аас 8 гээд ярьж байна. Сая нэг зөвлөгөө болсон санхүүч эдийн засагчид бас мэрэгжлийн хүмүүс эдгэр бол Монгол банкны тооцоонд итгэхгүй байна гэсэн юм уу яриад исэн мэл. Байна лээ. Өөрөн баг 20 хөрөн энтер гээд. Тэгэхээр энэ дээр яг одоо яагаад тэдний бодол тийм байгаа юм бол тэрийг бас судалж үзсэн үү. Тэгээ мөнгө хөвлж гарахгүй. Та нар ер нь дараа жилийнхэн энэ төлөвлөгөөнд мөнгө хөвлж эргэлтэнд оруулах тухай юм ямар нэгэн байдлаар бодсон уу бодоагүй. Инфляци доош хэмжээнд байлгыг үл энэ тухай бодог л байж таарах болоо гэж бододох юм. Бас талдуур хийцэн байдаг. Энд дээр нэг тодорхой хариулт өгмөр. За танилцуулга материал дотор ийм зүйл байна. Хөрөнгө чадар сайтай активыг нийт үр төлбөрт нь ингээ харьцуулсан нөгөө төргөн гүйцэтгэх чадрын үзүүлэлтгээд байдаг шүү дээ тий. Тэр нь 35.5% байна гэж байна. За дээр нь банкнуудын орлого 22% нэмэгдсэн гэсэн ийм хоёр тав байна. Тэгэхээр тэр ихний 35.5 гэдэг чинь одоо хэр зэрэг найдвартай байгааг харуулж байна уу яаж энэ тэндээр нэг олон нийт ойлгохоор хариулт. Хоёрдугаарт нийт банкны системийн орлого 22% байж идэг. А гэтэл одоо иргэдийн орлого, өрхийн орлого тийм ээ, худалдаа авах чадвар, бодит орлого бүгд доошоо буурсан. Эдийн засгийн өсөлт дөнгөж одоо 1.5-6% гарах гэж байгаа ийм нөхцөл байдал байна. Энэ ер нь хэр зэрэг зохистой үзэгдлүүд бай. Банкнууд нь 20% ашигтай байгаад байдаг. Улсынх нь эдийн засаг, хүмүүсийнх нь орлого, зарим нь унтсан, зарим нь дөнгөж нэг юм амтэтүүдэй байгаад байдаг. Хэр түгээмэл үзэгдэл бай. Бус доромд ямар байдгийг. За энтэй уялдуулаад одоо өр төлбөрийн асуудал ингээд хойдн жил тэрний хойдн жил машин дөр хэмжээнд яригднаа. За өрөө төлөх гэж улс орнууд ямар зүрийн арга хэмжээ хэрэгжилж байна. Банкнуудаа энэ тал дээр уриалдаг, оролцуулдаг хувийн банкнууд, арилжааны банкнуудыг ийм боломж байна уу? Тэр их өндөр орлоготой байдгийн болвол хиттэй гадаад дөрвийн дарамт баг болсон үед та нарын энэ мөнгөч одоо буцааж өгнө гэдэг маягаар ч юм уу гэрээ хэлцэл ярилцлал хийгээ. Та нар улсын одоо гадаад дөрвийг дарахад бас тодорхой хэмжээгээр ашиг орлогоосоо зарцуулж оруулах ийм болцоо байна уу? Тийм практик байдгүй юм. Тийм боломж банкнуудтай ярьж байгаа юм байна уу? Хүн болгон байгууллага болгон энэ дээр талтлаасаа анхаарч иж энэ ярд гарна өхөөс зүгээр л одоо ганцхан засаг юм уу зөвхөн банк руу жихээр ингээд орох хэцүү шттэ. Би ингээдтэй ер нь банк бол итгэлийн байгууллага их орлого олж байгааг нь одоо муулах талаас нь биш үнэхээр одоо эдийн засгийн байдалтай үед ингэж ингэж орлого олоод байгаа юм бол 22% орлого гэснэ гэдэг чинь бол бас нөлөө хэмжээний тоо гэж бодоод байна. Энэ ягаад хувь нэмрээ жишээ нь оруулж болдгүй юм бэ? Боломж практик байдгүй ярьсан уу? Нэг юм асуулт байна. Тэгээ дараа нь тодруулъя. За хариултын өмнө мэнчилгээ төвшүүлээ. Улсын хурлын гишүүн Жигждийн Батжаргал Нямагийн инх бол Цэвэг Доржийн Туваа нарын урилгаар Төв аймгийн Мөнгөн морь сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За иргэдэд ажилтаа орлоготой эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрах хариуцлагатай энэ өргөт ажилтна амжилт хүсье. Нийт улсын хурлын гишүүдийнхээ өмнөөс амжилт хүсье. За хэн хариулах вэ? За 83 Монгол банкны ерөнхийлөгч Логсрон. За. За инхолд гишүүний асуултанд хариулъя. Тэгээ ерөнхийдөө 22 оны би зүгээр тоонуудын бас дөрчи 22 оны 8 дугаар сарын байдлаар хөдөө аж ахуй малчдыг дэмжих зээл, ноол үргэлтгэл, газар тариалан, махны нөөц бүрдүүлэх, Улаанбаатар тосны ургамал худалдаа авах, гурил тэжээл, ургамлын тос, төмс хүнсний ногоо тариалах, арь шир бэлтгэл, ноос бэлтгэл гэд нийтдээ бол 22 мянган зээлдэгчд 751 тэрэм төгрөгийн зээл олгочиход байгаа. Тэгэхээр бол яг таны хэлж байгаа тэр хаврын газар тариалангийн үеэр бол яг одоо хуваараа ногоо тарьдаг тэр иргэдэд зориулж яг төрийн банкын дээрээс бол тусгайлан ийм зээлүүдийг гаргасан. За яагаад энэ зээл гаргасан бэ гэхээр
яг л хүнсний өөрийн одоо бие даасан байдлаа хангах, ялангуяа тэр хүнсний ногоог нэлээд тарьж ургуулахад нь дэмжлэг үзүүлэх зорилгоор ингээд зээл олгосон. Энэ жилийн үед бол яг зорилттой бүлгэр. Тэгэхээр одоо бидний хувьд бол нөгөө тарихт нь их үс өрн гаргаад за борлуулах асуудал дээр нь бол одоо тэгэл банк ч юм уу төв банкнаас бол орох оролцоо гэж байх бололтой ерөөхдөө тий. А хоёр дахь асуултын үед бол мөнгөний нийлүүлэлт бол ерөөхдөө өмнөх онтой харьцуулахад бол 1.7% буурч чадсан. Тэгэхээр бол бидний хувьд бол одоо мөнгө хэвлэх юм уу мөнгө нийлүүлж нэмэгдүүлэх гэдэг ийм бодлого байхгүй. Ягаад гэвэл инфляци юм өндөр байгаа, ханши өрөө ингээд сулрах юм дарамттай байгаа энэ үед бол илүү мөнгөний нийлүүлэлтээр тэрийг урамшуулж өгшүүлэхгүй гэдгээс ингээл юм байгаа. Тэгээ таны асууж байгаа тэр нарийн төлбөр төрөнгөөсөх чадвар үзүүлэлт гээд 35%. Энэ бол одоо жишээлбэл одоо нийт арилжааны банкн дээр төв банкны үнц хасан дээр 3.9 их 80 төгрөг байж байна. Тэгэхээр бол нийт хичнээн хэмжээний их үсрийг татсан бай. За тэрнээсээ хідэн хувийн яг одоо ингээд өнөөдөр гаргахад бэлэн хэмжээнд хадгалж байна гэдэг нь л энэ төлбөр төрөнгөөсөх чадвар үзүүлэлттэй 35%. Тэгэхээр бол энэ зүгээр дэлхийн дундаж ч юм уу олон улсын жишг бол нэг 25% байдаг. Тэгэхээр тэгэхээр бол банк бол одоо төлбөр төрөнгөөсөх чадрын хувьд бол ямар ч асуудалгүй байгаа гэж хэлж байна тий. За тэгээд мэдээж энэ өх бодлогын хүү өсөж байгаа дэлхийд даяараа хүү өсөж байгаа учраас олон улсад бол энэ банкны одоо ашиг орлого бол нэмэгдэж байгаа л да. Дэлхийн олон улсад бол тэр утгаараа олон улсад бол энэ томоохон банкуудын тэр хувьцааны үн ханш бол байнга өсөөд явж байгаа. Тэгэхээр бол орлого бол нэлээ өндөр байгаа. Ягаад гэвэл хүү өсөөд байгаа учраас. За борлуулалтын бодит орлоготой холбоотой юм бол яг нь инфляци өнөөдөр ингээд 13-14% хооронд байна. За бодит цалингийн орлого өнөөдөр цалин яг энэ хэмжээнд өсөж өгнө гэдэг тооцоогоор нь биднес ингээд тооцоо хийгээд явдаг. Тэгэхээр цалингийн хувьд бол энэ хэмжээнд өсөөгүй байгаа учраас бол тий арай гүцэхгүй гэдгээрээ хасах. А зөвхөн өрхийн бодит орлого талаасаа бол бусад нэг халамжийн бодлого бусад энэ орлогуудаараа ингээд бодох юм бол бас энэ ерөөхдөө тийм бууралттай биш байгаа. Тэгээ энэ өрхийн бодит орлого өөрөө тийм бууралттай биш байгаа учраас хэрэглээ талд бас өндөр байгаа. Ер нь өрхийн хэрэглээ бол нэлээ өсөлттэй гараад байгаа. А тий ялангуяа цахилгаан бар тий за тий банк мэдээж одоо хэрвээ төр өөрөө одоо өр төлбөрийн тооцох дээр банкнаас мөнгө зээлэх асуудал бол нээлттэй л дээ чөлөөтэй. Тэгэхээр бол одоо ялангуяа өнөөдөр байгаа нөхцөл байдал юу вэ гэхээр Монгол улсын тодорхой хэмжээний бондууд одоо хөгжлийн банкны бонд, манай Монгол улсын засгийн газрын өөрх нь бондуудын хүүний зөрүү бол нэлээд нэмэгдсэн. Бүр 20 гаруй хувьтай болчиход байгаа. Тэгэхээр энэ дээр бол ялангуяа манай арилжааны банкуд нэлээд орж тэр улсын өрийг олон улсын цахаас бас худалдаж авах юм зүйл ажиглагдаад байгаа. Тэгэхээр энэ нь өөр юу хэлж байна гэхээр бидний хувьд бол одоо гадны хөрөнгө оруулалт За, Нямагийн их хөлтгшүүн тодруулъя. Хэрв нөөц биш бол арилжааны банкнуудын 22 оны ашгийн өсөлтийн хэмжээ тоо нэрээр авж болох уу? Болох уу? Тэрийг өгөөд хэрэг. Тэр тухайн гишүүний би ч бас давхар сонирхож байгаа тэр асуултанд хариу. Дахин буюу одоо 100 200 За эхэлж хариулж байгаа хүмүүс нэрээ альбан тушаалтайгаа ирээд хариулаарай. 84 хариулах гэж байна. За. За Монгол банкны нөөцийн удирдлага санхүүгийн зах зээлийн газрын захирлын гишүүн Туван гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр эх жилийн улсын төсөв цуусан датасыг ерөнхийдөө ашиглаад банкны хүүсрэл хөдөө аж ахуйн салбар зээл болгоно гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр 228 тэрбум төгрөгийн датаас ойролцоогоор нэг таны хэлдгэр 1.3 их 80 төгрөгийн зээлийн хүүсрэл гарна. За энийг дийлэнхийн ерөнхийдөө банкны хүүсрэлээр за эх жилийн эдийн засгийн нөхцөл байдлаас шалтгаалаад шаардлагатай үед Монгол банкны репо санхүүжилтээр бас дэмжиж явна гэсэн төлөвлөгөөтэй. За одоо сайн хүүгийн Ганбатар гишүүн асуултаа асууна. За